Сайн бацхан үзэгчтэй Олимпийн боловсролд нэвтрүүлэг эхэлж байна. За Токиогийн Олимпийн наадам эхлэх гэж байгаатай холбогдуулна. За Монголын үндэсний олон нийтийн телевизийн MMB спорт цуваг, Монголын үндэсний Олимпийн академи, Монголын үндэсний Олимпийн хороотой хамтран за Олимпийн боловсролд нэвтрүүлгийг цууруулаар хүрэхээр болоод байна. За өнөөдрийн нэвтрүүлэгт маань Монголын үндэсний Олимпийн академийн ерөнхийлөгч доктор профессор Зоригт Баатар, Ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн багш доктор Дэд профессор Буян Дэлгэр, Монголын үндэсний Олимпийн хорооны Олимпийн боловсрол сургалт сурчлагын хариуцсан мэргэжилтэн Гомбод орж, Монголын үндэсний Олимпийн академийн тэргүүлэгч гишүүн, спортын төв сургуулийн багш бүрэлдэхүүн бадамнаар оролцохоор хүрэлцэж ирээд байна. За та бүхэн маань сайхан өвлөж байна. За нэвтрүүлгээ Зоригт Баатар доктор профессороос эхлүүлье. За таны хувьд Монголын үндэсний Олимпийн академийн тэргүүнээр ажилладаг. За Монголын үндэсний Олимпийн академи анх хэдэн онд байгуулагдаж байсан бэ? Үндсэн үйл ажиллагаа нь юунд чиглэдэг вэ? За Олимпийн боловсрол нэвтрүүлгийн үндсэн чиглэлд ямар үйл ажиллагаануудыг чиглүүлэн ажиллах вэ? За баярлалаа. Тэгэхээр Монголын үндэсний Олимпийн академи 1996 онд байгуулагдаад ингээд Монголын ард иргэд тэр тусмаа энэ хүүхэд залуучууд, оюутнуудын дунд, сурагчдын дунд Олимпийн боловсролыг төвөнд дэлгэрүүлэх, Олимпийн соёл үндэс зүйлсийг бас сурталчлах. За үүгээрээ дамжуулаад манай энэ өсвөр үеийнхэн оюутнуудад бас хүмүүжлийн зөв нөлөө үзүүлэх юм чиглэлтэй ажиллагаа явуулж байгаа. Ер нь бол олон улсын Олимпийн хөдөлгөөн, за мөн одоо олон улсын Олимпийн хороо, олон улсын Олимпийн академийн үйл ажиллагаа бол ер нь бол зөвхөн ганц Олимпийн наадамд бас үйл ажиллагаа чиглүүлээ зогсохгүй. Ер нь бол Олимпийн хаартад заасны дагуу энэ манай энэ гариг дээр Олимпийн соёл, боловсрол, Олимпийн хүмүүжлийг төгөөнд дэлгэрүүлэх үйлсэд бол гол үндсэн чиглэлээ болон ажилладаг. За энэ үүднээсээ бол угаасаа энэ Олимпийн наадам, Олимпийн хөдөлгөөн, энэ олимпизм бол дэлхийн хүн төрөлхтний одоо түүхэнд бий болсон соёлын хамгийн том бүрэлдэхүүн хэсэг байна. Тэгээ энэ соёлынхан бүрэлдэхүүн хэсгийн хувьд бол энэ Олимпийн наадам, Олимпийн хөдөлгөөнд бол зөвхөн одоо тэмцээн уралдаанаар төдийгүй Олимпийн наадмын үеэр зохиогдож байгаа энэ нээлт хаалтын арга хэмжээнүүд, тэнд зохиогдсон соёлын арга хэмжээнүүд, за мөн одоо Олимпийн наадмаас бусад үед одоо өөрөөр хэлбэл 4 жилийн хугацаанд Олимпийн соёл үндсүүчийг түгээн дэлгэрүүлэхэд тодорхой арга хэмжээнүүд зохион байгуулж байгаа энэ арга хэмжээнүүдээр бас илэрхийлэгдэн үйл ажиллагаа явуулж байна. Тэгээ Монголын үндэсний Олимпийн академи бол бид нар үйлээ 1996 онд байгуулагдаад тэрнээс хойш бол Монголын үндэсний Олимпийн хорооныхаа бүрэлдэхүүнд бас энэ Олимпийн боловсрол соёлтыг түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хөнөмрөө оруулаад явж байгаа ийм байгууллага. Хамгийн анхных нь ерөнхийлөгчөөр манай улсын одоо Олимпийн хөвөө гэж одоо нэрлэж хүндэтгэж байгаа Магангуй бол ажиллаж олон улсын Олимпийн хорооны гишүүний хувьд, олон улсын Олимпийн хорооны хүндэт гишүүний хувьд бол энэ Олимпийн харт заасны дагуу Олимпийн олон одоо сайхан үйл явдлуудыг, олон сайхан үндэс зүйлсүүдийг төгөнд дэлгэрүүлэхэд үнэтэй хөнөмрөө оруулсан ийм сайхан буурал байгаа. Тэгээ энийг одоо залгамжлуулаад манай бас залуу эрдэмтэд судлаачид, за мөн одоо ихтэй сургуулийн багш нар, ерөнхий улс төрийн сургуулийн биеийн тамирын багш нар, захирлууд, за Олимпийн зөвлөлийн удирдлага бол тодорхой хэмжээний ажлуудыг бол хийж Монголын биеийн тамир спортын хөгжил, Олимпийн хөдөлгөөний одоо эрчимжүүлэх үйлсэд бас хөнөмрөө оруулаад явж байгаадаа бид нар маш их баяртай байгаа. За энэ Олимпийн боловсролын нэвтрүүлэг бол ингээд цаашид ингээд тогтмол үйл ажиллагаа явуулах нь бол манай хүүхэд залуучуудын хувьд ялангуяа ард иргэдийн хувьд бол Олимпийн боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд онцгой ач холбогдолтой ийм сайхан арга хэмжээ гэж бид нар үзэж байгаа. Тэгээ энэ нэвтрүүлгийн одоо үндсэн чиглэлд бидний одоо төсөөлж байгаагаар бол юун түрүүн бол олон улсын Олимпийн хөдөлгөөн, Олимпийн наадмуудын түүх, Монголын одоо нэр тамирчид, багш дасгалжуулагчид, зүтгэлтнүүдийн Олимпийн хөдөлгөөнд оруулсан хувь нэмэр амжилтуудыг бас түгээн дэлгэрүүлэх. За мөн одоо залуучууд, сурагчид, оюутнуудад Олимпийн боловсролын чиглэлээр зэгцтэй мэдлэг боловсролыг түгээн дэлгэрүүлэх, мөн одоо тэргүүний Олимпийн зөвлөл, Олимпийн танхимуудын үйл ажиллагааг сурталчилж дэлгэрүүлэхэд энэ нэвтрүүлгээ бас оруулж, энэ нэвтрүүлэгтээ оруулж үйл ажиллагаа явуулах нь бол илүү үр дүнтэй гэж бид нар бодож байгаа. За дараагийн асуултаа Буян Дэлгэр доктороос асууя. Таны хувьд одоо Олимпийн судлалаар тодорхой судалгаа хийдэг хүн, за Олимпийн түүх, соёл, боловсрол, Олимпийн хүмүүжлийн талаар манай улсад ямар ажлуудыг хийх нь зүйтэй вэ? За тийм. Тэгтээ зэрэг Олимпийн боловсролын агуулга арга зүйн ер нь шинчлэгдээд цаг үеэд байгаа шинчлэгдээд явдаг.
Тэгэхээр ер нь бол одоогоос нэг 10 жил 20 жилийн өмнө бол жишээлх юм бол Олимпийн боловсрол бол Олимпийн түүх түүний статистик мэдээнд их гол анхаарлаа хандуулдаг. Тэгээд тэрнийхээ хүрээнд бол хүмүүсийн академик мэдлэг олох гэдэг бол илүү анхаарлаа хандуулжсэн. Тэгэхээр одоо бол бид энэ Олимпийн соёл боловсролын асуудлыг өшөө цааш нь эрчимжүүлэхийн тулд яах ёстой юм бэ гэхдээ зэрэг одоо бид академик талыг нь төвлөрөхгүйгээр хүний амьдралд хэрэглээ болох талын төвлөрүүлэх ёстой юм байна. Тэгэхээр ер нь бол Олимпийн боловсрол бол 3 том цөм агуулга дээр тогтож байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрт бол Олимпийн үнэт зүйлсийн талаар бол хүмүүс одоо мэдлэгтэй болох хэрэгтэй. Хоёрдугаарт бол олимпизмын үзэл санааг хүмүүс ойлгох хэрэгтэй. Гуравдугаарт нь гэвэл одоо Олимпийг одоо боловсролыг эзэмшснээр хүн амьдралаа яаж өөрчилж болох вэ гэдэг энэ 3 цөм асуудал дээр төвлөрөх хэрэгтэй байхгүй. Тийм болохоор одоо жишээ нь хүн Олимпийн боловсролыг эзэмшснээр амьдралаа яавал баяр баясгалантай болох вэ? Тэр баяр баясгалантай болох явдалд энэ спортыг, биеийн тамирыг яаж ашиглаж болох вэ гэдгийг нэгдүгээрт одоо эзэмшиж сурах хэрэгтэй байна. Тэгэхээр бол Олимпийн боловсролын одоо үндсэн чиглэл бол одоо нэг чиглэлийн том чиглэл байж шээ. Тэгэхээр хоёрдугаарт бол одоо бид нэр шударгаар өрсөлдөх тухай асуудал. Тэгэхээр энэ шударгаар өрсөлдөх тухай асуудал маань бол зөвхөн биеийн тамир спортын салбарт биш, нийгмийн бүхий л хүрээнд яригдж яадаг асуудал. Тэгэхээр бид нэр Олимпийн боловсролоор дамжуулаад бүх ард иргэддээ, өсвөр хойч үеийнхэндээ шударга нийгмийн үзэл санааг хичээх тогтоох. Гуравдугаарт гэх юм бол бид тогтвортой хөгжлийн үзэл санаа буюу ерөөсөө бусдыгаа хүндлэх тухай асуудал гарч ирдэг тийм ээ. Тэгэхээр бусдыгаа хүндлэнэ гэдэг маань бол зөвхөн өөрийгөө амжихан үзэл санаанаас гадна бусад эргэн тойрон байгаа хүмүүсийн хүндлэх тухай асуудал. Тэр үтгэл байгаль орчноо хүндлэх тухай асуудал гарч ирдэг. Үүнтэй уялдаа дэлхийн нийтээр яригдж байгаа тогтвортой хөгжлийн болоод хүний эрхийн асуудлууд хөндөгдөж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ боловсролыг ард иргэдийн түгээн дэлгэрүүлэх нь бол одоо бидний сайн сайхан шударга нийгмийг байгуулахад бол одоо бас тодорхой ач холбогдолтой. Мөн одоо үүнээс гадна бол одоо бид бол ур чадвараа одоо ахиулах тухай асуудал тийм ээ. Тэр ур чадвар гэдэг бол одоо бид нар дандаа нэг амжилт медалийн тоогоор нэг Олимпийн боловсролын юм уу Олимпийн одоо амжилтыг хэмждэг байсан бол одоо бид бол тэрнээсээ илүү ур чадварыг одоо хэрхэн эзэмших хэрэгтэй юм бэ? Тэгэхээр тэр зөв ур чадварыг эзэмшснээр хүн нийгэмд нөгөө спортын тавцандж тэр ямар амжилт гаргаж болох вэ гэдэг талаар одоо энийг ярих хэрэгтэй. Тэгэхээр бидний нөгөө анхаарлын гол цөм нь арай жоохон өөрчлөгдсөн байгаа биз тийм ээ. Мөн одоо хамгийн одоо эцэст Олимпийн боловсролын 5 дахь үндсэн сэдэв бол ерөөсөө хүний бие, оюун ухаан, сэтгэл санаа нэгэн цогц байж иж хүн одоо өв тэгш хүмүүжилтэй зөв одоо иргэн болох юм гэдэг ийм ойлголт байгаа. Тэгэхгүйгээр дан ганц оюуны хөгжлийг өгөөд бие бэлтрийнхаа одоо хүмүүжлийг орхих юм бол энэ болохгүй. Аль эсвэл зөвхөн бие бэлтрээ хэрэгжүүлэх төдийгөр оюун ухаан, сэтгэл санааныхаа энэ одоо өв тэгш харилцааг орхигдуулах юм бол одоо жинхэнэ одоо бидний мөрөөдөж байгаа нийгмийн тэр иргэнийг бол бүрдүүлж чадахгүй юм гэж ингэж л үзэж байгаа юм да. Тэгэхээр одоо бид бол энэ Олимпийн боловсролын шинчлэгдээд байгаа энэ хандлага руу, үзэл санаа руу энэ телевизийн одоо юуг ашиглаад олон нийтэд энэ боловсролоос хүрэх нь одоо их ач холбогдолтой юм гэж ингэж бодож байгаа. За Олимпийн боловсрол нэвтрүүлэг маань за Олимпийн наадмыг за Токиогийн Олимпийн наадмыг өгтөж явагдаж байгаа. За энэ цувралаар хүрэх нэвтрүүлэг за Монголын үндэсний Олимпийн хорооноос за ямар тусалцаа дэмжлэгийг үзүүлж энэ нэвтрүүлэгт хамтран ажиллах вэ? За баярлалаа. За юуны өмнө Монголын үндэсний Олимпийн хороо, Монголын үндэсний Олимпийн актем, за мөн одоо MNB спорт сувгаас хамтран одоо Олимпийн боловсролын чиглэлээр Токио 2020 Олимпийн наадмыг ухтан одоо цуврал тогтмол нэвтрүүлэг одоо хичээл одоо нэвтрүүлгийг бэлтгэн гаргах одоо болсонд бол маш их та бүхэндээс талархал илэрхийлье. За Монголын үндэсний Олимпийн хорооны гол зорилго, үйл ажиллагааны чиглэл нь бол ерөнхийдөө Олимпийн хөдөлгөөнийг олон нийтэд түгээн дэлгэрүүлэх, за мөн спорт олимпизмыг сурталчлан одоо олон нийтэд таниулах одоо үндсэн гол чиглэл нь байдаг. За үүнийхээ хүрээнд бол Монголын үндэсний Олимпийн хорооноос Олимпийн боловсролын чиглэлээр одоо Монгол улсын нийт ерөнхий боловсролын сургуулиудын дунд бол Олимпийн боловсрол ба бие бэлтрийн хүмүүжил сэдвт болцолт уралдааны 2017 оноос хойш одоо 2 дахь удаага зохион байгуулж байгаа. За мөн одоо олон хөтөлбөрүүдийг бас Олимпианоос хэрэгжүүлж байгаа.
За энэ ч утгаараа бол энэхүү нэвтрүүлгийг одоо зохион байгуулах, за мөн одоо олимпизмыг сурталчлах үйл ажиллагаанд бол Монголын үндэсний олимпийн орооноос бүхий л одоо боломжит зүйлсээрээ хамтарч дэмжиж одоо хамтран ажиллах болно. Өөрөөр нь одоо сургалт хариуцсан, сургалт судалгаа хариуцсан мэргэжилтэн. За яг ямар сургалтуудыг явуулахар зорж байна? Яг Олимпийн боловсрол нэвтрүүлгээр. За энэхүү нэвтрүүлгээр бол Олимпийн боловсрол нь өөрөө маш олон одоо сэдвүүдийн хүрээнд байгаа. За үүн дээр бас бид бас Олимпийн боловсролд одоо зөвхөн Олимпийн наадмуудаар тогтохгүй, саяас манай буян дэлгэр доктор маань хэллээ. Олон сэдвүүдээр одоо явуулах болно. Үүнд бол одоо Олимпийн наадмууд гэж болно. За мөн одоо цаашлаад энэхүү Олимпийн наадмуудаар гадна одоо Олимпийн академиар одоо дамжуулж явагддаг хөтөлбөрүүд гэж болно. За эдгээр зүйлсүүдийг бол бид одоо энэхүү нэвтрүүлгээрээ дамжуулан бас олон нийтэд хүргэж одоо эерэг маш тийм энэ одоо энэ үед бас коронавирус гэдэг бас юм аюултай вирус гарч ирээд бас орон даяар карантин тогтоосон байгаа шүү дээ. Тийм энэ үед бол энийг одоо ашиглаад бас олон нийтэд чиглэсэн одоо гэгээлэг зүйлийг бол хөрөх болно. За дараагийн асуултаа бүрэлдэхүүн бадан багшаас асууя. За таны хувьд одоо спортын төв сургууль багшаар ажилладаг. За ер нь одоо Олимпийн боловсролыг түгээхэд Олимпийн боловсрол нэвтрүүлгийг хэрхэн ямар хэлбэрээр зохион байгуулвал ер нь ард иргэдэд төдийгүй за энэ оюутан залуус хүүхд багчуудад энэ ямар чиглэлээр хүргүүл энэ зүйтэй вэ гэж та бодож байна? За баярлалаа. Энэ өдрийн мэнд төргий. За Олимпийн боловсролыг тухайн нэвтрүүлгийг Монголын НМБ спорт эжтэй сувгууд банк явуулж байгаа. За энэ өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа их баяртай байна. За хамгийн гол нь энэ сэдвээр ярихад бол би өөрөө спортын төв сургуульд багшилтай багш юм. Хүүхдүүдтэй их орхон ажилладаг. Ингээ хараад байхад манай хүүхэд залуучууд Олимпийн сүүлийн үеийн аваргууд, медальтангууд, алдартнуудыг маш сайн мэддэг. Гэсэн мөртлөө анхны 64-аас 68 оны Олимпийн наадамд орсон тамирчид тэр хүмүүсээ бараг мэддэггүй. Тэрнээс цаашаа бас юу ярьж нэхтэр Олимпийн тухай бас сайн мэдлэг байдаг. Энэ Олимпийн талаар бид нэр олимпизмын тухай ингэж ярьж хэлж таниулж өгөх хэрэгцээгээр янз бүрийн аргаар, янз бүрийн сувгаар хүүхэд залуучуудын дунд олимпизм болон олимпийн боловсролын талаар мэдлэг олох хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Одоо жишээ нь ихтэн олимпийн боловсролын талаар одоо боловсрол сувгаар гарч байгаа тэр мөнгөтэй гэсэн нэвтрүүлэгтэй адилхан хэлбэрээр. Гэхдээ тийм мөнгө төрөнтэй биш. Дан ганц айл хүнээ яваад байх биш. Ерөнхий улсын сургуулиуд, ихтэй сургуулиудын оюутан сурагчдын дунд ийм цэнгэнд нэвтрүүлэг маягаар нэвтрүүлэг явуулал яасан юм. Ингээ хараад байхад Монголын залуучууд хүүхдүүдийн дунд яг мэдлэг шалгасан ийм мэдлэгийн чиглүүлсэн тийм нэвтрүүлэг бараг байхгүй байна. Тэгэхээр бид энэ нэвтрүүлгийг миний санаад юу байна гэхээр ингэж олимпийн талаар, олимпийн мэдлэгийн талаар ингэж ном дохмол гаргасныг гаргаж тэрийг уншуулж тэрийг ингэж хоорондоо мэдлэгийн сорьсон маягаар ийм нэвтрүүлэг явуулвал ямар байдгийг. Өгөн тэгвэл хүүхдүүдийн дунд маш их сонирхолтой байдаг. Ялангуяа хүүхдүүд маань хичээл дээр их асуудаг. Багшаа тэдэн онд ийм олимпийн наадамд манай тамирчид яаж оролцсон, ямар түүх байдгийг ингээд энийг нэг асуудаг. Бид энэ талаар бол чадах хэмжээгээр хариулт өгдөг. Гэтэ энэ талаар сонирхолтой нэвтрүүлгүүдийг хийж өгвөл яасан. Одоо манай сургуулиас 64 68 онд оролцсон хамгийн анхны ахмадуудтайгаа уулзалт байнга зохион байгуулдаг. Энэ хэлбэрээр ингээд олимпийн алдартангууд тамирчид энэ хүмүүстэйгээ ингэж уулзалтыг сургуулийн сурагчдын дунд зохион байгуулж ивэл хэлбэр нэрээ өөр болох болов ингэж бодчих. За ард иргэдийн дунд одоо Олимпийн боловсролыг түгээхэд бол Олимпийн зөвлөлүүд, Олимпийн академиудаас чухал үүрэгтэй байгаа. Олимпийн зөвлөлүүд, Олимпийн танхимуудын үйл ажиллагааг эрчимжүүлэх, боловсронгуй болгоход ямар ажлуудыг одоо нэн төрөнд хийх нь зүйтэй вэ? За тэгэхээр Олимпийн зөвлөл, Олимпийн танхимууд бол Монголын үндэсний Олимпийн хорооны үйл ажиллагаа явуулах
гол үндсэн тулгуур одоо нэгжүүд байгаа. Ер нь бол Монгол улсын бид нэм спортын байгууллагуудыг бол төрийн бүс гэж хоёр хэлбэр хувааж байгаа. За нэг юун төрөө одоо бид нэм спортын төрийн байгууллагууд одоо болсон соёл шийдэх спортын яам, бид нэм спортын газар, аймаг дүүргийн бид нэм спортын газар зэрэг ийм төрийн байгууллагууд ордог. За Олимпийн Монголын үндэсний Олимпийн хороо бол одоо нөгөө энэ зохион байгуулалтын нэг том баг нь болж одоо төрийн бүс байгууллагуудыг одоо нэгтгэх, ялангуяа спортын холбоотыг нэгтгэж үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага. За энэ үүднээсээ бол Монголын үндэсний Олимпийн хорооны одоо үндсэн нэгж одоо орон нутгад үйл ажиллагаа явуулах зорилго бүхий энэ Олимпийн зөвлөлүүдийн үйл ажиллагааг одоо эрчимжүүлэх, за тэдний эрх зүйн одоо чадамж, эрх зүйн нөхцөлийг одоо боловсронгуй болгох асуудал энэ дээр шаардлагатай байгаа. За би энэ юу хэлэх гээд байна вэ гэхээр Монголын үндэс Олимпийн хорооны одоо салбар байгуулалт Олимпийн зөвлөлүүдийн бас одоо тэнд ажиллах, тэнд одоо удирдах ажлын хүмүүсийг хэрхэн сонгож оруулах вэ? За хэрхэн одоо ямар чиглэлийн үйл ажиллагаа явуулах вэ гэдэг тал дээр бас одоогоор бас бүрхэг зүйлүүд нэлээд бий. Энийг бас нэлээд сайжруулах хэрэгтэй гэж боддог. Энэ үүднээсээ бол Олимпийн зөвлөлүүдийн үйл ажиллагааг бол сайжруулах үүднээс бол Олимпийн зөвлөлийн одоо эрх зүйн чадамжийг дээшлүүлж орон нутгийн болон бусад одоо байгууллагуудтай харьцах тийм одоо нөхцөлийн одоо эндээс бас би Олимпийн хорооны зүгээс нэлээд сайн дэмжих хэрэгтэй байгаа. Өөрөөр хэлбэл одоо тухайн орон нутгийн дүүрэг аймгийн бид нэм спортын байгууллагууд, за мөн одоо боловсролын байгууллагууд болон бусад соёлын байгууллагуудтай хамтарч нэгтэрч ажиллах тал дээр бол одоо амьд ийм уур амьсгал оруулахын зайлшгүй шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Ингэж чадвал бид нар бол энэ Олимпийн боловсролыг түгээн дэлгэрүүлэхэд өөрийн одоо гэсэн том одоо хөл одоо нэгж байгууллагуудтай болох юм аа гэж. Нөгөө талаар энэ бүх ерөнхий боловсролын сургууль үйл ажиллагаа явуулж байгаа энэ Олимпийн танхимуудын асуудал байна. Олимпийн танхимууд бол харьцангуй бол бас үйл ажиллагааг эрчимтэй явуулж байгаа юм бас нэгж байгууллагууд байгаа. Яагаад гэвэл энэ тухайн сургуулийн захирал нь бол энэ Олимпийн танхимыг одоо удирдах биеийн тамирын багш нь арга зүйчээр ажиллаж байгаа энэ үед бол манай Олимпийн танхимуудын бас одоо үйл ажиллагааны үр өгөөж бол бас нэлээд өндөр гарах бүрэн боломжтой. Энэ үүднээсээ бас одоо энэ Олимпийн боловсрол түгээн дэлгэрүүлэхэд энэ Олимпийн зөвлөл, Олимпийн танхимуудын энэ одоо бодит үйл ажиллагаа тэдний бүтээлч одоо санаачлах итгэвхийг өрнүүлэх, за мөн тэдний үйл ажиллагааг үнэлэх, үндэмжийг дэвших асуудал маш чухал ач холбогдолтой гэж үзэж байна. Энэ талаар бол одоо Монголын үндэсний Олимпийн хороо, Монголын үндэсний Олимпийн активийн зүгээс бол Олимпийн боловсрол гэдэг том ном байгаа. Энийг бол шинжиж гаргах гэж байна. За мөн одоо би Олимпийн сурагчийг бас бэлтгэж гаргаж байна. За мөн цаашлаад одоо энэ Олимпийн хорооны салбар комиссууд гэж байгаа. Энэ комиссуудтай энэ Олимпийн зөвлөл, Олимпийн танхимууд үйл ажиллагааг уялдуулж хамтарсан ажлын төлөвлөгөө гаргаж ингэж ажиллах юм бол одоо Монгол орон даяар Олимпийн боловсролыг дээшлүүлэх үр дүнтэй ажлууд бол бодиттойгоор одоо хэрэгжих юм аа гэж бодож байна. За Олимпийн боловсролын чиглэлээр сургалт судалгаа явуулах, арга зүйч багш нарыг бэлтгэх бас хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байгаа гэж байгаа. Энэ хөтөлбөрийнхөө хүрээнд бас товч танилцуулахгүй юу? За энэ хүү хөтөлбөр маань за манай нэвтрүүлэгтээ ямар чиглэлээр холбогдож явбал энэ зүйтэй байх вэ? За тийм. Тэгэхээр энэ нь ерөөсөө нөгөө Олимпийн боловсролын агуулга шинчлэгдэж байгаатай холбоотойгоор арга зүй маань адилхан шинчлэгдэх хэрэгтэй. Бид яг уламжлалт хэлбэрээр хит академик маягтайгаар сандал дээр суугаад юм эсвэл самбар дээр ямар нэгэн үзүүлээ тэрийг тайлбарлаад байх нь одоо тэдний оновчтой биш болсон байхгүй. Тэгэхээр одоо тэгвэл нь одоо бид тэр олон янзын одоо цахим ертөнц, олон янзын одоо хөдөлгөөн тоглоомыг сонирхож байгаа тэр хүүхдүүд, залуучууд тэгвэл яаж энэ Олимпийн боловсролыг зөв ойлгох юм бэ? Тэгэхээр энд бол арга зүйн шинжилгээ маш их чухал. Тэгэхээр арга зүй маань бол нь одоо яаж шинжлэгдэх вэ гэхдээ зэрэг хүнд зориулж юу зааж байгаа юм бэ гэдэг асуудал маань их чухал байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ерөнхий боловсролын сургуулийн төвшөнд хэрвээ бид нэр хүүхдүүдэд тэр хичээлийнх нь хүрээнд зааж байгаа бол ямар агуулга арга зүйг ашиглах юм. Тэгвэл нь зүгээр олон нийтэд сонирхлын бүлгүүдэд гэдэг юм уу зүгээр одоо удамжинд алхаж яваа хүмүүсийг татан оролцуулахын тулд тэгвэл бид нэр ямар зүйл хийх юм гэж. Тэгэхээр одоо бол яг Монголд Олимпийн боловсролын үндсэн хөдөлгөж байгаа хүч нь бол ерөөсөө биеийн тамирын багш нар байж шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь бол одоо нийтлэгээр биеийн тамирын багш бол Олимпийн боловсролыг түгээх ёстой гэдэг ганцхан тийм тогтсон ойлголт байгаа тийм. Тэгэхээр ер нь бол Олимпийн боловсролын агуулга маань түрүүн би хэлсэн маш өргөн
дэлгэр агуулгатай бүр нийгмийг бүхэлд нь хамарсан, нийгмийг яаж зөв чиглэл рүү залан чиглүүлэх үү гэдэг чиглэсэн ийм боловсролын чиглэл байхгүй. Ихтэй зэрэг энэ Олимпийн боловсролыг хэн хөтөлж явуулахын ихтэй зэрэг багш болгон явуулж болно. Ямар ч мэрэгжлийн багш байж болно. Тэр нь бага ангийн багш байх уу, тооных байх уу, бэц газар зөөх байх уу гэдг нь бол бараг хамаагүй байх нь ш тийм ээ. Тэр үтгийн хэл одоо өндөр хөгжилтэй барууны орнуудад бол Олимпийн боловсрол болгогчийг чиний хэлж байгаа юм гэхээр эцэг ихийн ах нь эгч нь байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр хүмүүсийг бид нэр тэр арга зүйд нь яаж зөв сургах юм бэ гэдэг тийм үнд суурийг бас тавьж өгөх хэрэгтэй байна. Тэгэхээр одоо тухайлах юм бол энэ шудраг өрсөлдөөн гэж ийм юм байдаг юм а гэд яриад байхтай зэрэг нэг хэрэг тэрийг нь өөрсдийг нь оролцуулаад маш хэлбэрхэн мөртлөөн тэр утга санааг нь илэрхийлж чадах үс тийм дасгал хөдөлгөөнд оролцуулах замаар энийг одоо ойлгуулах юм бол илүү оновчтой байдгийн талтай байгаа нэ. Тэгэхээр нэг Олимпийн боловсрол маань нөгөө аль чиг шинжлэх ухааны төрөл зүйлээр эзэмшүүлж болох зүйл учраас тэрийг тэгвэл нь яаж тэр Олимпийн боловсролын агуулгыг тэр тухайн шинжлэх ухааны заах агуулгад багтааж болох уу гэдэг тэр санаануудыг бол одоо бид бас зааж болно. Тэгэхээр энэ нэвтрүүлэгтэй яаж холбогдох юм бэ гэхээр яг тийм одоо арга зүйн хэсгийг бол бид бас тусад нь бэлдэж бас болно л доо тийм ээ. Тэгвэл тэр бол зөвхөн нэг ингэ сандалтай сууж агаад бид ярих биш. Бодиттойгоор одоо магадгүй хөл хорой тавигдаад эрэхтэй зэрэг зөөн тооны хүүхдүүдийг оролцуулаад тэднэрт яг өөрсөнд нь ийм арга зүгээр ингэж эзэмшүүлж болох юм а гэдгийг нийт одоо багш сургууль хүмүүжүүлэгчдэд одоо санаа ахуулах, сэтэл болох үүднээс бол одоо зааж сургаж бас болох юм. За Олимпийн боловсрол нь бол Олимпийн түүхтэй салшгүй холбоотой. За Монгол Улсын Олимпийн хөдөлгөөний түүх, за Монгол Улсын баг тамирчдын багтан амжилтуудыг, за Монгол Улсын гавьяат дасгалжуулагч нарын зүтгэл туршлага, за амжилтуудыг залуу хойч үедээ хүргэхэд за Монголын үндэсний Олимпийн хорооны музей, номын сан бол чухал үүрэг ач холбогдолтой байх. Өөрийн хувьд одоо бас энэ номын сан музейг хариуцж ажилладаг хүний хувьд одоо ямар үйл ажиллагаануудыг хэрэгжүүлэх вэ? За Монголын үндэсний Олимпийн хорон дээр бол одоо Олимпийн музей, за мөн одоо номын сан маань үйл ажиллагаагаа явуулдаг. За Олимпийн музей маань бол одоо Монголын Олимпийн түүхэн одоо 300 гаруй үзмрүүд бол байрлаж байгаа. За энэ хүү үзмрүүд маань бол Токио 1964 Олимпийн наадмаас ихсүүлээд за одоо өнгөрсөн Олимпийн Риогийн наадам хүртэлх одоо Монголын баг тамирчдын оролцсон байдал, за мөн одоо тухайн одоо Олимпийн наадамд хэрэглэгдсэн хэрэглэлтгүүнүүд, тамирчдын мандат, медальонуудаас ахуулаад одоо олон зүйл түүхэн үзмрүүд нь бол байрлаж байгаа. За энэ хүү за мөн одоо олон улсын Олимпийн ороо Азийн Олимпийн зөвлөлийн хэвлэлдээр зохион байгуулагддаг наадмууд зэрэг одоо спорт олимпизмтэй холбоотой бүхий л одоо олон төрлийн үнэт үзмрүүд бас мөн хадгалаастай байгаа. За энэ хүү Олимпийн музей маань бол байнга одоо гадаад дотоодын за мөн хүүхэд багчууд төлөөлөгч нарт бол иргэдэд бол нээлттэй үн төлбөргүй үйл ажиллагаагаа явуулдаг. За номын сангийн хувьд бол одоогоор их одоо номын сангийн фонтууд маань бол спорт олимпизмын одоо фонтуудаас бүрдсэн ийм номын сан байгаа. Одоо орос хэл дээр, англи хэл дээр, гадаад хэл дээр, монгол хэл дээр, за мөн одоо түүхэн маш олон номнууд бас манай номын санд хадгалаастай байгаа. За ингээд Олимпийн музей номын сан маань бол ард иргэдэд бол үнгүй үйлчилдэг. За харин одоо бол нөгөө 20 цээр одоо карантин тогтоосон байгаа бол учраас одоо одоохондоо бол түр одоо үйл ажиллагааны зогссон байгаа. Энэ карантин одоо зогсоосны одоо карантин нас одоо зогсоосны дараа бол одоо олон нийт Олимпийн музей номын санд одоо хүрэлцэн ирж одоо Олимпийн хөдөлгөөний түүхэн одоо бүтээлүүд за мөн одоо үзмрүүдтэй танилцж болно. За тэгээд мөн Олимпийн хорооны зүгээс бол одоо Олимпийн музей номын сангаа бол шинчлэн тогтжуулах за мөн одоо хадгалах одоо зүйлүүдийг илүү одоо баяжуулах тал дээр бол хийх анхаарч бол ажиллаж байгаа бид. Одоо Олимпийн боловсролд нэвтрүүлгээрээ за одоо Олимпийн музей, за Олимпийн номын сангийн талаар бас нэвтрүүлгийг хийж хүрэхэд бас боломжтой юм байна. Тийм боломжтой. Олимпийн нэвтрүүлгийн баг маань Олимпийн хорооны музейдээ очиод бас нэг бүрчлэн одоо танилцаад бас олон нийтэд нэвтрүүлэг болгон гаргах бол бүрэн боломжтой.
За бүрэлдэхүүн бадан багшийн хувьд одоо Олимпийн боловсрол үнэт зүйл өсвөр үе залуучуудад одоо ямар ач холбогдолтой болохыг товчлон тодорхойлно гэдэг надад. За ер нь бол Олимпийн наадам, Олимпийн дагалт, олимпизм гэдэг нь бол агуу их зүйл. Хүндрэлтний түүхэнд эртээр үеэс орж ирсэн асар их соёл түүх спортын уралдаан наадам. За тэгэхээр олимпизмын талаар ярихад бол олимпийн наадам нь өөрөө бол хүндрэлтийн дунд яс үндэс, арьс өнгө, шашин шүтэг хамаарахгүйгээр бүх хүн төрөлхтний ийм нэгдлийг нэгтгэсэн агуу том наадам. Тэгэхээр олимпизмын тэр үнэт зүйл, соёл, мэдлэг, тэр түүхийн талаар ярихад бол маш их зүйл орж байна. Одоо хугацаагүй учраас, бага учраас маш товчхон хэлж тайлбарлая л да. Хамгийн анх эхэлж хэлэх зүйл бол Олимпийн харт гэсэн зүйл байх хэрэгтэй. Олимпийн харт гэдэг маань нэг өсөндөө бол улс, дэлхийн улс орнуудын үндсэн хуулиараа маягийн Олимпийн бүх заалтыг ягштал гаргаж өгсөн юм зүйл байгаа. Олимпийн хартаар бүх дэлхийн улс орнуудын үндэсний олимпийн хоороодууд нэгдэж үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. За үнэт зүйл гэсэн зүйлд юу орох вэ гэхээр дэлхийн олимпийн наадмыг зохион байгуулж байгаа бүх улсын орны дунд бол үнэт зүйлийг бол эрхэмлэн дэрлэх хэрэгтэй. Энд юу байх хэрэгтэй гэхээр олимпийн туг, сүлд, бэлэгдэл тэр шүүгтийн тангараг тэгээд тэр бүх зүйл орж ирж байгаа. Товчхон хэлээд өгөхөд бол Олимпийн хамгийн анхны далбаа гэсэн Олимпийн далбаа гэсэн зүйлийг бол Олимпийн наадмын орчин үеийн Олимпийн наадмыг санаачлагч Де Кубертин гэж хүн, Пьер Де Кубертин гэж хүн анх санаачлаг гаргасан. 2.3 хэмжээний цагаан дэвсгэр дээр Олимпийн 5 заргийг дурсан ийм том далбаа байдаг. За Олимпийн бэлэгдэл гэхээр юу вэ гэхээр хоёр янзаар ойлгодог. Эртний болон орчин үеийн гэж. Анх Олимпийн наадам үүсэн байгуулагдаж гэж анх тэмцээн уралдаан зохиогдоход ялагчтай бол чидүн жимсний навч өгөхөд дурстай юм титэм өгдөг, зөөж өгдөг. Орчин үед бол энэ бол өөр учир агуулга өөр болсон. Олимпийн наадамд байр ирсэн бүх хүмүүст өргөнжил дурслын медаль, эхний 3 байранд орсон хүмүүст алтан хөл медаль өгдөг болсон. Энэ бол Олимпийн бэлэгдэл яарахгүй. Олимпийн хамгийн гол зүйлийн нэг бол энэ 5 зэрэг гэсэн бэлэгдэл байгаа. 5 зэргийг бол бид нэр дэлхийн бүх улс орны эв нэгдлийг илэрхийлсэн 5 зэрэгээр төсөлдөг. За энд 5 зэргийг бол зүүн талаас нь цэнхэр, хар, улаан гэсэн энэ 3 цагаар дээрээ байдаг. Доотлолт нь болохтой шар, ногоон гэсэн. Энэ 5 цагаарыг бол бэлэгдлийг гаргаж өгсөн байдаг. Улс орн бүхэн өөр өөр ингэсэн олимпийн бэлэгдэлтэй байдаг. Жишээ нь Монголын үндэсний олимпийн хорооны бэлэгдэл бол энэ 5 цагийн дээр нь галын дөл, нар, сар гэсэн ийм өөрийн үндэсний агуулгыг оруулсан ийм бэлэгдэл байгаа. Үүнээс гадна олимпийн наадам дээр хамгийн гол нэг зүйл бол тамирчид болон шүүгчид тангар урах хэрэгтэй байдаг. Шудраг өрсөлдөх хэрэгтэй. Шудраг тоглох хэрэгтэй гэсэн ийм тангар ургадаг. Мөн үүнээс гадна олимпийн бамбар гэсэн зүйл байдаг. Олимпийн бамбарыг дэлхийн улс зохион байгуулж улс орн бүхэн өөр өөр ингэсэн онцлогоор гаргаж өгдөг. За олимпийн түүх соёл гэсэн зүйл болох дээр альва улс орны олимпийн наадам зохион байгуулж байгаа улс орн өөр өөр ингэсэн түүхийг давмгаалсан үзүүлбэр тоглолтыг олимпийн наадмын нээлттэй гаргаж өгдөг, хаалтанд гаргаж өгдөг. За ингээ яриад их бол маш их зүйл байгаа. За үзэгч та бүхэндээ бид Токиогийн Олимпийн наадмыг авахтаж, за Олимпийн боловсрол нэвтрүүлгийг хүргэж байгаа. За манай нэвтрүүлгийн эхний дугаар энэхүү өндөрлөж байна. За анхаарлаа хандуулж үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяр та үзэгчтэй.